хийсэр улсын мэнэ жарагдаад байна. Энэгээр энэ хууль дээр merchandising гэрээ агентийн үйл ажиллагааг зохицуулна гэж орж ирсэн байна л да. За соёлын агент нь соёлын ажилтан олон улсын түвшинд гаргаж ирнэ. Менежментийн хийнэ гэж заасан баг. Яг зөв зорилго нь бол одоо яг за ингээд нэр үгэлэхэд одоо хүү шиг та нар яг хэдэн амтлаг дэлхийн түвшинд гаргаж ирэх гэж зорж байгаа. Айсвал яг амжилттай явж байгаа хүү гэдэг хамтлаг агент нь гадаад компани байдаг. Тэр гадаад компани манахас зөвшөөрөл аваагүй болохоор үйл ажиллагаанд нэсвэл саад дотор ийх гэж ийм зүйл залт ууж ирсэн байт юм. Тэгээ мерчендайзинг гэрээ агент үйл ажиллагаатай холбоотой гэж иргэний ирэх зүгээр илүү зохицуулдаг шүү дээ. Энэ яаж энэ соёлын гэрээгэр юм чинь? Соёлын хуулиар зохицуулдаг. Тэг зөв зүгээр явж байгаа ямиг заавал ингээл зөвшөөрөл болгоод ингээл оруулаад ирэх юм. Бид нар чинь мөрийн хөтөлбөртөө алсын хараанда засгийн газрын хөтөлбөрт зөвшөөрлийн тоог бууруулна гэж оруулсан шүү дээ. 500-аас 200 хүртэл бууруулна гэдэг. Одоо зөвшөөрлийн тухай хууль нь өргөн баригдсан явж байгаа шүү дээ. Тэгээ юу юм дахиад зөвшөөрөл нэмэх асуудал ирээд байна. Энэ зөвшөөрөл нэмэгдэхээр соёлын үйл ажиллагаа манай уран бүтээлчдийн үйл ажиллагаа илүү сайжрах юм уу? Эсвэл энүүд энэ илүү мөнгө олох боломж эдийн засагт илүү их төсөв олох боломж бүрдүүлэх юм уу? Тэг нэгдүгээр асуулт. За хоёрдугаар асуулт нь соёлын ажилтнтай холбоотой асуулт байна л да. Тэгээ соёлын ажилтан болохоор 3-1 4-т юм байна. Соёлын үйл ажиллагааг дагнан буюу хамтран эрхэлж байгаа иргэн хамт олон бүлэг хүний хилнэ гэдэг. Тэгээд цалин урамшуул авна гэсэн байна. Энэ одоо тэгээд төрийн албан хаагч юм уу? Юу юм бэ? Тэгээд уран бүтээлч чинь бүгдээрээ л зарим нь аж ахуй нэгжид харьяалж, зарим нь болохоор чөлөөд уран бүтээл төрөөл явж идэг. Энийг тэгээд бүгдийг нь одоо ямар нэгэн зохион байгуулалтанд оруулах гэдэг. Энэ цалингийн хин үх юм. Энэ зохицуулт яг юу гэж тайлбарлах гэж байна? Надад энийг маш тодорхой хэлээд өгөөчэй. За тэгээд гуравт асуулт нь болохоор энэ 18-5 заасан байна л да. Урлагийн шилдэг бүтээлийг улсын санд худалдаж авч байна. Шилдэг бүтээл шалруулан худалдаа авах, бүтээлийг улсын санд шилжүүлэх, хамгаалах, ашиглах журмын засгийн газар батална гэсэн байна. Одоо ингээд дээр дургуу бүгд ирэл мэдэж шүү дээ. Манай чинь музейн гол олдрууд нь хулгайд алдагдчихсан. Урлагийн гол гол бүтээлүүд нь хулгайд алдагдчихсан. Зүгээр номер 1 хийх ёстой ажил бол юуны өмнө оюуны өмчөөр баталгаажсан байгаа улсын өмч төр байгаа тэр уран бүтээлүүдэд олж аваад бүртгэлжүүлээд үнэлүүлэх ёстой юм шүү. Энэ мөнгө одоо ингээд нэг төсвөөс нь хідэн дүр гаргалтсан байна. Тэгээ та нар яаж тэр урлагийн бүтээлийг үнэлэх чинь? Тендрийн хуулиар хамгийн хямдхныг авдیں۔ Хамгийн сайн урлагийн бүтээлийг ард түмэн үнэлдэг, дүгндэг. Тендер чинь өндөр үн тавьдаг. Тэгээд төсвөөс ингээд дахиад 30 нь олдохгүй нэг мөнгө тавьчихдаг. Тэгээд төсвийн зарцуулалтын нэг төрийн алба багч юм гэсэн үг. Бид нар өнөөдөр төсөв хэцүү байна. Өчтөр арай гэж нэг тэр орон нутгийн одоо энэ хүүхдүүдийн жорлонгийн асуудлыг шийдэж та нар өнөөдөр өөрснөө энэ төрийн өмчтөр байгаа улсын өмч хэмээх нэрлэж улах энэ уран бүтээлүүдэд олж аваач. Хулгайд олцсон юм олж аваач. Бүртгэлжүүлээч. Үнэлгээг нь хэлгээч л гэдэг хүсэлтэй байна. Зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Сүхбаатарын Ботуулд Гомбалдоогийн мөнгө цэцэг нарын урилгаар Дундгов аймгийн Өлжи Цүмэргэд иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаатай төрийн ордонтой танилцж байна. Тэгээ та бүхэндээ гишүүдийн нэрийн өмнөөс сайн сайхны хүсэн мэдчилье. Баярлалаа. За гав гишүүний асуултанд чулуун сайд хариулна. За гав гишүүний асуултанд хариулъя. Соёлын тухай хуулийн шинжилсэн хариулга дотор шинээр орж иж байгаа зүйл бол энэ агентийн асуудал, мерчендайзийн асуудал байгаа юм аа. Хэдийгээр иргэний хуулиар зохицуулагдж байгаа ч гэсэн энийг илүү мэрэгжлийн одоо болгож оруулж ирж байгаа. Энэ бас яг ингэж зааж байс орж ирснээрээ энэ агент энэ мэрэгжлийн уран бүтээл төрөж байгаа хүмүүсийн эрхийг хамгаалж одоо та бүхэн мэдчихэе.
циркийн маш олон хүүхдүүд гадаадад янз бүрийн одоо үйл ажиллагаагаар ингээд явдаг. Цалингийн өгөхгүй, эрхэн зөрчигддөг, дарамт шахалт байдаг. Тэ? Дунд сургуулийн хүүхдүүдийн нөгөө авах ёстой боловсролын стандартыг олгодоггүй ийм олон зүйлүүд байна. Аа их шинэ. Ийм зүйл байгаа учраас энэ залт орсоо. Хоёр дахь асуудал нь энэ соёлын ажилтан гэж хэнийг хэлж байгаа юм бэ гэж байна. Энд соёл урлагийн үйл ажиллагаа явуулж байгаа бүхэл хүнийг хамаарулж байгаа. Энэ томьёолж байгаа. Хуулийн томьёолоор. Соёлын ажилтан гэж хий, соёлын үйл ажиллагаа гэж үе, соёлын бүтээгдэхүүн гэж үе, соёлын үйлдвэрлэл гэж үе юм бэ гэдэг томьёол байгаа учраас ингэж орж ирсэн. А тий, цалин хөлсний тухайн асуудал бол үүсгэн байгуулагчын өөрөө хариуцсан. Төр бол төр, хувь бол хувь. Ийм асуудал байгаа. Гурав дахь асуудал нь. А тий. Шилдэг үтэл улсын санд худалдаж авсан энэ ажил бол 90-аад оноос хойш явсан. Ер нь тусгаар тогтносон бүрэн эрхт мөн улс бол өөрийнхөө сан хөмөргийг төрөөс бодлогоор сайн бүтээлүүдийг бол авдаг. Улсын сан хөмөргөө баяжуулдаг. Энийг бол харин тусгай журамтай дүрслэхурлын бүтээлийг авдаг, хөгжмийн бүтээлийг авдаг энэ журмаар бол зохицуулагдаж ирсэн. Одоо бол яг хөрөнгө мөнгө нь харьцангуй бага байгаа юм. 50-50 сая төгрөг ингээд явдаг. Энийг шалгаруулж авахдаа мэрэгжлийн комисс шалгаруулж авдаг. Жишээлбэл нэг уран зургийг авахд ард нь тэр хэрэгцсэн гэж байхгүй шүү дээ. Мэрэгжлийн одоо бүтээлийг бол мэрэгжлийн комисс өөрөө бүрдүүлээд ингэж авдаг. Ер нь цааш та энийг улам илүү өргөн хүрээнд бас явуулах юм боломж гаргах хэрэгтэй санагддаг юм аа. Улсын сан одоо музейд олдуурыг шинээр авах тухай асуудал бол музейн хуулинд явж байгаа. Уран зургийн галерейн сан хөмөргийг баяжуулах тухай асуудал явж байгаа. Бид нэр алдагдсан бүтээлүүд одоо өв соёлын зүйлсийг алдахгүй байх талаар бол энэ хуулинд бас тусгагдж өгсөн. Соёлын өвийн тухай хуулийн хэрэгжилтийг хангах ёстой гэдэг дээр бол соёлын яам онцгойлж ажиллаж байгаа. Ийм одоо гурван асуулт. За, гав их гүшүү тодруулъя. 1 минут. За, та агент одоо Монголын уран бүтээлч гадаад үйл ажиллагаа явуулж байгаа уран бүтээлчдийн эрх ашиг хамгаална гэж ярьлаа л да. Тэгэхээр тэр агент маань өөрөө яг Монголын эрх зүгээр явах уу гээ. Нэгдүгээр асуулт. А хоёрдугаар асуулт одоо ингээд агент гэж зөвшөөрөл өгөхөөр яг Монголын уран бүтээлчдийн эрх ашиг хамгаалагдах юм уу? Хамгаалагдах чадахгүй та хариуцлах нь үлэх юм уу? Зөвшөөрөл олгосноор. А амжилттай явж байгаа энэ агентийн зөвшөөрөл одоо өгөхгүй бол та тэрний үйл ажиллагааг зогсоох юм уу? Одоо гурав асуулт. За чулуун сайд нэмж харуулъя. Микрофонгээ. За энэ хуулийн заалтын дагуу бол журам гарах хэрэгтэй. Яагаад гэвэл энэ тусгай гэрээгээр зохицуулах хэрэгтэй. Асуудал байна. Энэ бол нөгөө уран бүтээлчтэй урлаг соёлын үйл ажиллагааныхаа эрхцэн орчныг л одоо толгуурлаж хамгаалах хэрэгтэй асуудал нь явж байгаа. Хариуцлагын тухайн асуудал бол мэдээж одоо бид нар гэрээнд нэг тусгасны давуу хэн хариуцлах хүлээх ёстой гэдэг асуудал нь тодорхой болно шүү дээ. Тэгж байж энэ уран бүтээлчтэй хамгаалах. Одоо та маш олон уран бүтээлчд өөр газар очиод нөгөө дарханууд нь нөгөө хөөмийн үндэсний одоо өвөрмөц онцлог өгөх юм Монголын зүйлсүүдийг бол ингэж ямар ч хяналтгүй гаргаж байгаа шүү дээ. Энийг бол бүрэн хяна гэхээсээ илүү энд анхаарах ёстой. Хууль эрх зүйн зохицуулалт байх ёстой гэдэг үгнээс хэлж байна. Эргээд би За одоо Бэлчин мэ баяр сайхан